Хөгжлийн хүрд нэвтрүүлгийн шинэ дугаар эхэлж байна. Бид өнөөдрийн нэвтрүүлгээр Монголын ноос ноолуурын салбарт зарлагдсан түүхэн үйл явц буюу Монголын хаан ширхэгт гэдэг энэ тохирлын тэмдэгийг одоо дэлхий дахинаа олон улсын хэмжээнд зарласан явдалтай холбогдуулан нэвтрүүлж байна. Өнөөдрийн нэвтрүүлэгтээ бид 3 зочныг урьж ирүүлээд байна. Хүнсэд аж ахуйн хөнгөн үйлдвэрийн яамны Ноос ноолуурын салбарын үйлдвэрлэлийн салбарыг хариуцсан мэргэжилтэн Б.Боломраа, Монголын ноос ноолуурын холбооны баталгаажуулалтын албаны дарга С.Баясгалан, Хөвсгөл аймгийн бэлчээр ашиглагчдын холбооны гүйцэтгэх тохирлын Д.Энхболд нарыг урьж ирүүлээд байна. Та бүхэнд энэ өдрийн мэндийг өргөе. За, Монголын хаан ширхэгт гэдэг энэ тохирлын гэрчлэгийг дэлхий дахинаа зарлалаа. Энэ бол түүхэн үйл явц. Монголын үйл одоо энэ хөнгөн үйлдвэрлэлд гарч байгаа нэг их чухал одоо дэвшил гэж ингэж үзэж байгаа. Өнгөрсөн сарын 24-нд энийг одоо Шангрила зочдуудад олон улсын төлөөлөгчид олон орны одоо зочдын өмнө одоо бахархалтайгаар зарласан. Энэ бол үнэхээр түүхэн үйл явдал гэж ингэж одоо салбарынхан болоод хэрэглэгчид энэ Монголын үйлдвэрлэлийн энэ хөдөө аж ахуйн салбарынхан ноос ноолуурын салбарынхан бол туйлын баяртай байгаа. Тэгэхээр энийг одоо хэрхэн яаж ингэж одоо 30 гаруй орноор хүлээн зөвшөөрүүлж бүртгүүлв? Ямар хөө одоо эрх зүйн орчны хүрээнд одоо ямар дэмжлэгтэйгээр за зөвхөн дотоодын гэлтгүй бас олон улсын эрх зүйн ямар одоо хүрээнд нэг гаргадаг юм бэ? Энэ талаар Б.Боломраа мэргэжилтнээс эхлээд товч танилцуулах уу? За. Тэгэхээр Монгол улсын засгийн газраас бол өнгөрсөн 2018 онд бол ноолуур хөтөлбөр Монголын спорт хөтөлбөрийг бол батлан хэрэгжүүлж байгаа. За ноолуур хөтөлбөр тусагдсанаар бол одоо Монголын одоо Монгол ноолуурын өнгө давуу чанарт тулгуурлан одоо Монголын хаан ширхэгт брендийг хөгжүүлэх гэсэн арга хэмжээг төлөвлөгдсөн байдаг. За энэхүү одоо Монголын хаан ширхэгт гэрчлэг тэмдэг бүтээгдэхүүнийг гаргах зах зээл сурчлах энэхүү ажил маань бол 2012 оноос л эхэлсэн байдаг. Олон улсын төсөл буюу Азийн хөгжлийн банкны санхүүжилттэй хөдөөгийн хөгжил төслийн хүрээнд бол энэхүү одоо Монголын хаан ширхэгт бүтээгдэхүүнийг одоо түүхийн эдийг бэлтгэх одоо суур концепцүүдийг бий болгох мөн одоо 33 орнд бүртгүүлэх энэ арга хэмжээг авсан байдаг. Тэгээ энэ хүрээнд бол одоо Монголын хаан ширхэгтийн гэрчлэг тэмдгийг бол хүнсэд аж ахуй хөнгөн үйлдвэрийн яам эзэмшдэг. Тэгээ энэхүү гэрчлэг тэмдгийг одоо өнөөдөр амьдруулах, үйлдвэрлэгчд доолгох, хэрэглүүлэх энэ ажлын хүрээнд бол нээлттэй тендер зарлаад Монголын ноос ноолуурын холбоо төрийн бус байгууллага бол өнгөрсөн 18 онд шалгарч өнгөрсөн 2018 онд бол яамтай одоо энэ гэрчлэг тэмдгийг үйлдвэрлэгчд болох зарим чиглэл үргийг гүйцэтгэх гэрээг байгуулсан. Тэгээ энэ гэрээний хүрээнд бол одоо Азийн хөгжлийн банкны хөдөө аж ахуй хөдөөгийн хөгжил төсөл мөн одоо нэмэр хүртгийн сүлжээг хөгжүүлэх техник тусалцааны төслүүдтэй хамтраад яам ингээ 3 тал хамтраад бол баггүй ажлуудыг хийсэн. Энэ одоо түүхэн эдийг хаан ширхэгт түүхэн эдийг одоо хэрхэн бэлтгэх үү гэдэг одоо сургалтыг бол одоо нэлээд олон аймаг 503 малчтад одоо энэ чиглэлийн сургалтуудыг өгсөн байгаа. Мөн одоо хаан ширхэгт үйлдвэрлэлийн ширхэгт түүхэн эдээр одоо үйлдвэрлэлийн явцад яаж хэрхэн одоо эвдэрлэгүүгээр боловсруулах уу гэд энэ талын одоо сургалтуудыг бас мөн олон улсын зөвлөх одоо энэ манай үйлдвэрүүдэд заа сургасан байгаа. Мөн үйлдвэр болгоныхны онцлог дээр за тэгээд мөн одоо баталгаажуулалтын албыг байгуулах энэ ажлыг бас яамны зүгээс дэмжиж ажиллаж байгаа. За тэгээд иймэрхүү ажлууд бол хийгдээд сая энэ ажлуудынхаа үр дүнд одоо хаан ширхэгт бүтээгдэхүүн маань албан ёсоор яг биет байдлаар одоо танилцуулагдах хийсэн ажлуудаа сурчлах энэ ажлыг бол өнгөрсөн сая 10 сарын 24-ний өдөр одоо зохион байгууллаа хамтраад. За өнөөдрийн байдлаар бидний ойлгосноор 3 компани энэ баталгаажуулалт хийгдсэн байна гэж ойлгосон тийм. Говь компани, Кашмир холдинг, Хамбогд Кашмир гэсэн 3 компани. Тэгэхээр ноос ноолуурын холбооны дэргэд баталгаажуулалтын алба байгуулагдсан байна. Тэгэхээр цаашид энэ компаниудыг яад одоо нэг аккредитац хийнэ гэдэг шиг тийм ингэж шалгаж одоо тодорхой шалгуур нийцүүл баталгаажуулалт юм уу? Эсвэл одоо олон улсын байгууллагатай хамтарч хийдэг юм уу? Ер нь танай одоо баталгаажуулалтын холбооны үүрэг хариулна хаана байна?
За тэгэхээр Монголын Ноос ноолуурын холбоо хүн судач хөнгө үйлдвэр яамтай хамтраад яг энэ Монголын хааш гэрчлэг тэмдгийн баталгаажуулалтыг хийх гэрээг 2018 онд хийсэн. Тэгэхээр энэ гэрээн дээр үндэслээд яг Ноос ноолуурын бүтээгдэхүүний баталгаажуулалтыг олон улсын ISO 17065 гэдэг стандартын дагуу хийх энэхүү стандартаар баталгаажуулалтын үйл ажиллагаа Ноос ноолуурын холбоонд дэрэгдэх баталгаажуулалтын алба хийж байгаа. Тэгэхээр сая хамгийн сүүлд бид хамгийн ихний 3 компани болох Говь компани, Хамбогд, Гишмэр холдон 3 компанид бол яг Ноос ноолуурын бүтээгдэхүүн нь Монгол улсын стандартын шаардлага хангасан хаан ширхэгт тэмдэгийг ашиглаж болно гэдэг ийм эрхийг өгсөн байгаа. Тэгэхээр Монголын хаан ширхэгт гэрчлэг тэмдэг буюу тохирлын тэмдэг гэж юу вэ гэхээр энэхүү тэмдэгтэй бүтээгдэхүүн олон улсын стандартын шаардлага хангасан, олон улсын ISO стандартын шаардлага хангасан байгаль орчин дээлтэй доктортой үйлдвэрлэгдсэн үйлдвэрлэлийг хэрэглэгчид гэрчлэхийн. Тэгэхээр ингэж гэрчилснээр үйлдвэрлэгч талдаа бол өөрсдөө нийгмийн хариуцлагатай чанартай сайн бүтээгдэхүүн үйлдвэрлэлт гэдгийг нотлон харуулах боломжтой болж байгаа. Хэрэглэгч талдаа бол одоо шинэ яг тухайн бүтээгдэхүүнд итгэлтэй байх, хуурамч бүтээгдэхүүнээс ялгаж авах, чанартай сайн бүтээгдэхүүнээс сонгож ялгаж авах юм боломжтой болж байгаа. Тэгэхээр баталгаажуулалт хийх чинь одоо үйлдвэрлэлийн бүх л үе шат шүү дээ, тийм. Одоо яг ямаага үржүүлэхээс эхлээл одоо ямаага самнах, ноос ноолуураа бэлтгэх гэдэг. Тэгэхээр энэ бүх шат үе шат хамаарна мөн үү? Тэгэхээр энэ 3 компани баталгаажуулалт авч тэгвэл хамгийн одоо анхдагч болох анхны шатны одоо малчны хотоос л эхлэн гэж ингэж ойлгож байна. Тэгэхээр би Д.Энхболд гүйц захирлаас асуух гэдэг юм да. Одоо энэ дэлхий даяар зарлагдсан тэр хаан ширхэгтийн чанар стандарт одоо баталгаатай байх нэг гол их сурвалж бол ерөөсөө яг анхны шатнаас хэрхэн яаж бэлтгэж ийн гэдэг энэ асуудал. Тэгэхээр малчид энд хариуцлагатай байх гэдэг бол одоо онцгой чухал болчиход байгаа. Тэгэхээр тэр одоо уламжлалаараа яг ингээд нэг ам болгонд малчаа айлж байхаас илүү одоо хамтарч оршиж хэрхэн яаж одоо бэлдэж яг стандартын энэ одоо ноолуурыг, ноосыг, сарлагын хөврийг бэлдэж өгдөг юм бэ. Та нарын одоо жишээн дээр ямар хөө байдлаар ажиллаж байна? Энэ талаараа та нэг сайхан дэлгэрэнгүй яаж явах вэ? За манай Хөвсгөл аймгийн бэлчээр гэжтэй бол малчтын байгууллага. Бид нар бол одоо малчтайгаа бол одоо жилийн дөрөвлөлд одоо байнгын харилцаа холбоотой байдаг. Тэднээс манайд мэдээж одоо энэ хаан ширхэгтээр бүртгэгдээд байгаа ноолуур, сарлагын хөвөр, тормын ноосыг одоо яаж анхан шатнд нь одоо чанартай бэлтгэх талаар бид нар үе шаттай сургалтуудыг зохион байгуулдаг. Аз хөгжлийн банкны тэр нэмийн үртгэн сүлжээ гадаад дотоодын зөвлөхүүд манай малчид бас хамтарч сургалт зохион байгуулсан. Бид нар бол одоо ялангуяа чанарын сургалтыг давтамжтай хийхгүй бол бид нар малчтай ерөөсөө сургалтаар дамжуулаад түүхий эдийн чанарт бол хандлага нь өөрчлөгдөж байна. Өөртөө бас чанартай бэлтгэх гэсэн одоо чанартай бэлтгэх гэсэн тал дээр бол нэлээд агц гарч байгаа. Юм дээр агц гарч байгаа. Бид нар өнгөрсөн жил одоо манай Хөвсгөл аймагт бид нар сарлагын өөрийг одоо бэлдсэн. Энэ сарлагын өөрийгөө бэлтгэхдээ бид нар яг хариуцлагатай малчтаас ялангуяа бид нар бэлдъя гэдэг тал дээр хаан ширхэгтийн нэг оролцогч бай гэдэг талыг бид нар сандаа төвшүүлж явж байгаа. Энэ дээр ям нүүдэлчдийг малчтыг бид нар хариуцлагатай гэж хэлж байгаа юм байна. Бид нар бэлчээр дээр одоо сэлгэж өнжөөдөг, бэлчээр дээр хариуцлагатай ханддаг, бэлчээрээ хамгаалдаг малчтыг нэгдүгээрт нь бид нар хариуцлагатай малчин гэж ойлгож байгаа. Хоёрдугаар одоо түүхийд гарч байгаа. Тэр түүхийдийг одоо өөрсдийнхөө хоршоогоор дамжуулаад үндэсний хэлбэртэй шууд нийлүүлэх одоо бид нар хариуцлагатай малчтайгаа одоо оролцоог хэмжээн гэж ойлгож байгаа. Гуравдын эдгээр мэдээж энэ анхан шатнда чанартай түүхийг бэлтгэсэн бол тэрийг байгаль дээлтэй бусад одоо шаардлагуудыг хангасан, чанар стандартыг хангасан түүхийг бэлтгэх юм бол тэргээ бид нар одоо үндэсний хэлбэрийнхаа агуулгах хүртэх процессыг бол манай малчтын байгууллага өөрсдөө хяндаг болсон. Хамгийн сүүлдээ одоо өчигдөр бид нар Швейцар хөгжлийн ногоон төсөл дээр түүхийдийн мөршгөх тогтолцооны RMTC систем гэдэг одоо ийм гар утсан дээр аппликейшнээр суулгаад одоо QR кодоор одоо хаан ширхэгтийн одоо гадаад танилцууллаа гэж бодоход тэр нь бол малчны хотноос ахуулаад эцсийн хэрэглэгч хүртэл процессыг бол одоо цахим системээр хянах тийм боломж бас бүрдүүлсэн явж байгаа. Энэ дээр бол манай малчтын 21 аймгийн 156 сум одоо бид нар бол энэ систем нэвтрэхэд бэлэн болсон байна гэж ойлгож байна.
Энэ смарт офисны хувьд ч гэдэм үү техник хэрэгслийн хувьд малчид одоо ерөнхийдөө хангагдсан гэж байгаа юм. Ашиглаад байх одоо QR код ашигладаг юм уу? Тэр RMTS систем дээр түүхийдийн мөшгөх тогтолцоо нэг систем л бид. Ер нь эцсийн хэрэглэгчлийн ашиглах боломжтой. Ер нь малчид ч гэсэн өөрөө ашиглах боломжтой. Гар утастай хүн бүхэн л ашиглана гэсэн. За манай найруулагч ноолуурын зах зээлийн талаар зураглалаа харуул да. Тэгэхээр Монгол улсууд яг янз янзын тоол яваад байгаа. Дэлхийн зах зээлийн ноолуурын зах зээлийн 35% эзэлж байна гэх. За заримдаа 40%. За энэ бол маш том тоо юм аа. Үнэхээр дэлхийн одоо 200 гаруй орноос нэг зөвхөн хүн амтай орон 40 орчим хувийг ингээд эзэлж байна гэдэг нь энэ үнэхээр том тоо. Хэрвээ одоо нефт бүтээгдэхүүн ч гэдэг юм уу аль нэг орн дэлхийн нэг орн одоо 40% эзэлдэг үйл юу болж хөрөх үлээ тийм алтны 40% нэг улс эзэлдэг үйл юу тэрэн шиг одоо энэ зөөлөн алт болсон ноолуураар Монгол яхаарахгүй дэлхийд ингээд зөглөх орн болсон гагцхүү тэр нэг мөрдөн мөсгөнүүд өөрөө дөрвөлдлаа шээ яг Монголын ноолуураар Монголд үйлдвэрлэж байгаа бүх бүтээгдэхүүн хийгдэж ийм үйл гэдэг өөрөө яг дэлхийн нийтийн анхаарлын төвшин байна. Тэгэхээр үнэхээр бид нар гарал үүслэн цэвэр Монголынх байгаад, утсан Монголынх байгаад тэгээд энэ бүх үе шатанда тэр одоо байгаль дэлхийгээр зөв технологи ингээд үйлдвэрлэж чадах юм бол ноолуурын үн магадгүй 2 дахин илүү үнэтэй байх, 3 дахин үнэтэй болох ийм боломжуудыг гаргах юм. Тэгэхээр хаан ширхэгт гэж одоо энэ тохирлын тэмдгийг зарласнараа бид нар яг энэ хаан ширхэгтийг дагаад яхахгүй ноолуурын чанар стандарт өндөр тавигдана. Тэгээ үн бас өсөх юм. Тэгээ энийгээ бид нар дааж хариуцж байхын тулд одоо бүхэн шатнд хариуцлагатай байх ийм л юм руу яваад байна. Тэгэхээр энийг одоо үе шат болгонд нь хянах гэдэг нэг онцгой чухал ажил гарч ирнэ. Тэрийг одоо хэрхэн яаж хэрэгжүүлэх, жишээ нь яамын тал дээр ямар бодлого явуулах юм. Тэгэхээр яг энэ дээр одоо Монгол улс одоо жилдээ 9500 гаруй тонн ноолуур бэлтгэж байгаа гэсэн одоо нийт ямааны тоо толгой суурилсан тоолдоо яг дэлхийн одоо ноолуурын одоо 40 гаруй хувийг эзэлж байгаа. Энэ нь бол одоо бол маш том тоо. Гэтэл одоо өнөөдөр ноолуурын түүхийднийхээ одоо 70-80% зөвхөн угаагаад гаргачихж байгаа. Ямар нэгэн одоо өртөг шингээхгүй шахуу тий. Тэгэхээр энэ дээр одоо засгийн газрын зүгээс, яамны зүгээс бодлогоор дэмжиж ноолуур хөтөлбөрийг одоо батлан гаргасан байгаа. Энэ хүрээнд бол одоо 5 зорилт 33 арга хэмжээг төлөвлөгдөд явж байгаагийн нэг нь бол одоо энэ Монголын хаан ширхэгт гэдэг энэ гэрчлэх тэмдэгийг брендийг бий болгож хөгжүүлэх гэдэг нь энэ нь юу вэ гэхээр өнөөдөр хэлж байгаа түүхэн эднийхээ 70-80% гаргачихж байгаа мөртлөө эргээд одоо Монголд бол бас импортын одоо ноос ноолуурын утсууд бол орж ирж үйлдвэрлэдэг. Тэрнээс одоо бас ялгах бодлогын нэг гол юм нь бол энэ хаан ширхэгт тохирлын гэрчлэгийг олох явдал байгаа. Тэгэхээр энэ баталгаажуулалтын процесс сая Д.Энхболд захирлын хэлж байгаа Баясгалангийн хэлж байгаагаар одоо нөгөө бэлчээрээс малчнаас эхлээд бүх төвшөнд нь хянагдаж баталгаажиж өгөх. Түрүүний Баясагийн хэлсэн дээр нэг юм нэмээд хэлэхэд одоо энэ Монголын ноос ноолуурын холбооныг дэргэдэх энэ баталгаажуулалтын алба гэдэг нь одоо баталгаажуулалтын албаны одоо шаардлагыг буюу ISO 17065 гэж шаардлагыг хангасан энэ байгууллага нь баталгаажуулалтын байгууллага эрх авч байгаа. Тэгээ энэ шаардлагыг хангаад тухайн одоо баталгаажуулалт хийх эрхийг аваад энэний дагуу одоо шинжээч буюу аудиторыг бол бэлдсэн байгаа албан ёсны. Энэ дээр бол салбарын одоо олон жил ажилласан дуршлагатай ийм хүмүүс одоо бэлэн одоо сая одоо эрхээ авсан 3 аудитор бол томилгоонд оролцсон. Энэ аудиторууд бол яаж энэ одоо процесс явуулж байгаа гэхээр байгууллага одоо манайх одоо хаан ширхэгтийн тохирлын одоо шалгуур шаардлагыг хангацлаа гэдэг одоо хүсэлтэд ирүүлнэ. Ирүүлснийхэн дагуу энэ баталгаажуулалтын байгууллагаас одоо шинжээч томилогдоод тухайн байгууллага дээр одоо нөгөө яг түүхэн эдээс нь эхлээд мөрдөн. За энэ түүхэн эд нь одоо үнэхээр нөгөө аль аймгийн аль сум уу тий одоо ялангуяа ногоон алтын одоо юун дээр хийгээд байгаа одоо бэлчээрийн RTMS гэдэг захим систем дээр бүртгэлтэй бол тэндээс бол бүх мэдээлэл бол бүрэн дүүрэн харагдж байгаа. Одоо аль аймгийн сумын аль малчнаас авсан гарал үүс нөгөө захимдаа бүртгэгдсэн байвал тэр үтгийг л бүр нөгөө бэлчээр нь соргог юм уу одоо бэлчээр нь одоо талхалагдсан юм уу гэдгийг хүртэл харж баталгаажуулах юм боломжтой болж байгаа. Тэгээд дээр нь үйлдвэрлэлийн шат амжилгад бол шинжээч одоо нөгөө үйлдвэрлэлийн процесстэй хэрэгжилж байгаа угаагч бодис одоо будагч бодис зөөлрүүлтийн бодисууд нь одоо шаардлага хангасан юм уу ялангуяа нөгөө
зөвшөөрөгдсөн дэлхийн одоо стандартны шаардлага ОЕКО текст 100 ГОЦ ингээд шаардлагыг хангасан бодисыг хэрэгжилж байгаа олон юм үнэлгээний үзүүлэлтүүд байгаа. Тэрний дагуу одоо үнэлгээгээ өгөөд тэгээ шаардлага хангасан бол одоо нөгөө тогтолцоонд нь окей эднийх одоо болж ийгээд тэгээд нөгөө бүтээгдэхүүний түрүүн баясаа бас цухал хэсгэлээ орхлоо бүтээгдэхүүний бас чанарын стандартыг үзэх юм. Сая мөн яамны одоо яамны төрийн нэрийн бичгийн дарганы тушаалаар бол ажлын хэсэг томилогдоод энэ одоо 6 сар томилогдоод хаан ширхэгт бүтээгдэхүүний нэхмэл сүлжмэл бүтээгдэхүүний стандартыг боловсруулсан байгаа. Тэгэхээр хаан ширхэгт маань өөрөө самсан ноолуур дээр авч байгаа. Сүлжмэл нэхмэл бэлэн бүтээгдэхүүн дээр авч байгаа. Энэ дээр одоо чанарын үзүүлэлтүүд самсан ноолуур дээр бол 16.2 микроноос доош ийм голчтой одоо самсан бүтээгдэхүүн дээр сүлжмэл нэхмэл бүтээгдэхүүн дээр бол одоо хэрэглээний гол үзүүлэлтүүд байгаа. Олон улсын стандартын дагуу хийгдсэн байгаа. Тэр стандартын шаардлагыг хангаж уу гэдгийг шинжээч өөрөө нөгөө тохирлын одоо бүтээгдэхүүнд авах гэж байгаа газраас нь төвөр дээж аваад итгэмжлэгдсэн лабораторид илгээгээд нөгөө стандартын дагуу шалгуурыг хангаж өгöd. Тэгэхээр шинжээч хоёр үзүүлэлтийг харгалзаад энэ одоо хаан ширхэгтэй болж тогтолцоо нь өөрөө тогтолцооны аудитын шаардлага хангаж гинөө бүтээгдэхүүн нь стандартын шаардлага хангаж гинөө гэдэг хоёр үзүүлэлтийг одоо үнэлээд энэ одоо шаардлагыг хангаж байна гэдэг энэ гэрчлэг тэмдэг болгож байна. Тэгэхээр энүүгээрээ бас бодлогоор бас яамны зүгээс дэмжиж байгаа нь одоо мэргэжлийн холбоодууд бол ялангуяа төрийн зарим чиглэлийг мэргэжлийн ордва төрийн бус байгууллага гүйцэтгэнэ гэдэг энэ ажлын хүрээнд одоо мэргэжлийн одоо боловсон хүчнүүдэд одоо энэ төлөв ашиглаж байгаа. Манай ноолуур бол одоо эко гэдэг дээр бол эргэлздэг байх. Ерөнхийдөө ангоор л холихгүй бол үндсэн яг түүхийн хэд маань бол гарцааг одоо яхаарахгүй энэ шаардлагыг бол хангаж байгаа. Та хэллээ сая угаасноос эрх сүлжигтээр хяналт тавина гэж. Ер нь миний бодоход бол илүү бүр утсан дээр хяналт авах хэрэгтэй байна. Тэгэхээр утас чинь л гаднаас янз янзын утас орж ирээд энэ олон сүлжмлийн үйлдвэрүүдээр янз янзын юм нэхэгдээд тэр нь ерөнхий дүнгээр Монгол ноолуурын бүтээгдэхүүний үнийг унгаад байна гэдэг нэг ийм ойлголт байгаа. Тэгэхээр та бүгд одоо яг баталгаажуулалтын алба энэ дээр хяналтаа яаж тавих юм? Утсан дээр тухайлбал. Тэгэхээр сая Боломраа мэргэжилтээс яг тухайн үйлдвэрлэгчийн чанарын хяналтын тогтолцоонд аудит хийн. Тэгэхээр чанарын хяналтын тогтолцоонд тухайн үйлдвэрлэгдсэн бүтээгдэхүүнээс урагшаа хамгийн анхны шатны түүхийд хүртэлх өшгөлтийн тогтолцоо буюу чанарын хяналтын тогтолцоонд үйлдвэрлэл үе шат болгон дээр бүртгэл хөтөлсөж гэнэ үү те ямар лаборатори ямар шалгалтууд хийж гэн те лабораторийн дүгнэлтүүдийг бүгдийг нь үзнэ. Тэгээд тухайн эцсийн бүлээн бүтээгдэхүүн маань яг анхан шатн дээрээс аль малчны хотноос ирсэн байна, аль аймаг сумаас ирсэн байна те хэдэн килограмм ямар хэмжээтэй ноос ноолуурыг бэлтгээд энэгээр бүтээгдэхүүн хийсэн бэ гэдгийг мөшгөж тогтолцоогоор харах учраас энэ дээр ямар нэг байдлаар эрмэл утсан дээр ч юм уу те сүлжмэл бүтээгдэхүүн дээр гадны хятадаас орж иж байгаа утсаар бол бүтээгдэхүүн их боломж байхгүй. Энэ дээр бол яг чанарын хяналтын тогтолцоо буюу хяналтын тогтолцоогоор энийг аудитор ажиллаад мөшгөөд гаргаад ирэх боломжтой болж байгаа. Малын бүртгэл Монголд хийгдэг байгаа шүү. Тэгээ хэрхэн яаж одоо тогтоод яг баталгаатай энэ айлын 300 ямаанаас авсан гэдгийг одоо шууд тогтоох тэр мөрдөн мөшгөгч нь өөрөө их хүндрэлтэй биш. Жишээ нь нэмэгжүүлэн, бүртгэлжүүлэн, чипжүүлэн гээл олон жил ярьлаа тийм. Өнөөдөр хүртэл байхгүй. За нэг 6-7-8 жилийн өмнө нэг хагас дутуу эмгжүүлээ ингээ орчихсон ба. Тэгэхээр өнөөдөр мал бүртгэгдээгүй байх гэдэг бол би малын эрүүл мэнд баталгаатай бусаа. Эрүүл мэнд тэр одоо юу гэдэг вакцин эрүүлжүүлэх эм бэлдэмэл хэрэгэлсэн гэдэг нь эргээд мөшгөд тогтоох ямар ч болцоо байхгүй. Яг тэр шиг ноолуурыг доржихоос ирсэн юм уу одоо балдангийнхаас ирсэн юм уу гэдгийг юугаар нь олж тогтоох. Зөвхөн малчны өгсөн одоо тоон баримт юм дээр л суурилах болоод байна шүү. Тэгэхээр та нар энийг яаж баталгаажуулдгийг. За хоёр дахь нэг асуулт нь биерштэй та нар ажиллаж болж гэнэ үгүй ер нь. Дэжхэн биерж үйл ажиллагааг нэг. Ер нь манай байгууллага өөрөө тэр анхан шатны бүртгэл дээр нь бол тэр RMTC систем гэдгийг бол бид тэр хөгжүүлээ явж байгаа. Дараа жилд бол олон нийтэд нэлээд тодорхой танилцуулгадад явагдана. Энэ маань одоо яг хянах ерөөсөө ингээд бид нар бол энэ цахим системийг нэвтрүүлэх тусам хяналт маань нэлээд үнэн зөв болох юм байна. Одоо бид та тэгс эмгжүүлэлтэн дээр одоо бид нар одоо анхан шатны эмгжүүлэлтийг яаж хийх вэ? Бид нар нодлон жилх чинь одоо өнгөрсөн 2 жил бид нар анагаалт малын эрүүл мэндийн төслөөс бол зах зээлд нийлүүлж байгаа одоо малыг зөвхөн эмгэлнэ. Жишээлбэл
энэ гэсэн малаараа дамжуулаад тэр цахим системээр бүртгэгдээд эсийн хэрэглэгчтэй бол очруулж байгаа. Ноолуурын дээр бол бид нэр анхан шатны бүртгэлийн нонд тэр хариуцсан нүүдэлчин гэдэг статуст хамрагдж байгаа малчдыг бол бид нар бол хянаж чаднаа. Энэ дэр бол ерөөсөө цахим системээр нь одоо шатндаа хянах боломжтой. Малын тэр үтгэл малын эрүүл мэндийн чиглэлээр ямар төрлийн тарилга туулах хэрэгэлсэн байна. Ямар одоо хотноос гарсан байна. Ямар тээвэр хэрэгслэр явсан байна гэдгийг хүртэл хянах боломжтой. Манай нөгөө мал мэргэжлийн ерөнхий газар дээр байгаа дата баазтай холбогдсон байгаа. Тэр хариуцлагатай нүүдэлсэн захин систем. Тийм. Дата бааз байгаа. Тэгэхээр програм хангамжийн ноолуурын яг үндсэн нэг хөдөлгөөнт тэр одоо мал байна шүү дээ. 600 гундан цагаан хоньтой айл заяа. 300 улаан ямаатай айл. Тэр алийн одоо хэдэн настай, аль нь ямар үйлдвэр ухсааны гэдгийг те. Жишээ ухнаач ялгахгүй байгаа хгүй. Тэгэхээр энийг яаж ялах юм гэдэг. Ер нь бол сүүлийн 5-6 жил энэ хийж байгаа л да бид нэр одоо хийх гэж байгаа биш. Ер нь бол энэ хариуцлагатай малчдыг одоо яаж туулгаж гаргаж ирэх юм. Тэгээ хаан ширхэгтлүүгээ яаж холбогдоод байдаг ингээ ялангуяа сүүлийн төсөл хөтөлбөрүүд яамнаас ингэ бодлого замж өгч байна. Ер нь бол бид нэр зөвхөн сарлаг дээр жишээ аваад хэлэхэд өнгөрсөн жил бид нэр алгоритм сумын дэлхий хадны цуурэ гэдэг алгоритм сумын дэлхий хадны цуурэ гэдэг хоршоо манай хоршоо. Энэ хоршоо маань анхан шатныхаа нэг малчтаас аваад тэр бүртгэлээ хийгээд тэрийг цахим системдээ бүртгээд тэгээд үндэсний үйлдвэрүүдэд хүлээлгэж өгсөн баримт нь бол цахимаар бүртгэгдсэн байна. Одоо биржтэй бол одоо бид нар бол ер нь бол бид нар бол төрийн бус байгууллагын хувьд бол одоо энэ хаан ширхэгтээр өөрсдөө одоо ийм хариуц дэлхий хадны цуурай. Дэлхий хадны цуурай биш. Тэр хоршоо чинь уг нь бол биржтэй анх бирж чинь тэгж байгуулсан шүү дээ. Тэр хоршооноос шууд тэндээсээ арилжаанд орох юм лээ. Явцсан бол тэр биржтэй холбогдох нөхцөл баримт нь бид нар бүрдсэн байна. Ерөнхийдөө бүрдсэн. Хамгийн гол нь одоо бид нар өөрсдөө эхлээд анхан шатныхаа тэр бэлтгэлийг хангах, хаан ширхэгтийнхээ бодслыг хангахын тулд бид нар тийм цахим системд нэвтрүүлэх юм бол дэлхийн худалдаа өгч нар бол одоо ер нь өмшөхгүй мөлий шүү дээ. Бид нар хичнээн. За манай найруулагч ноолуурын нэг диаграм байгаа. Эхний диаграмыг харуулдаг. Ноолуурын салбар өөрөө их онцлог. Одоо тэр энэ диаграмыг та бүд харж байгаа. Энэ угаах дээр ерөөс ашиг байхгүй. Нөгөө өвс ноосноос нь салгах. За тэгээ тоос шорооноос нь салгаад хамаг бохир бүх юм нь энэ угаагдаад тэгээд ашиггүй шахуу 1% болоод ингээд үндсэндээ экспортлж байгаа байхгүй. Тийм учраас бодлого бол ерөнхийдөө самнах эрх рүү зүтгүүлийгээд одоо самнах бол үндсэндээ ашиг бага. Тэгтээ бас нэг 5% ашигтай. Тэгтээ ижүүрэн самж чадахгүй байгаа. Өнөөдөр нэг 70-80% нь бол самж байна. Маш хурдан бүх ноолуураа самдаг болчих юм. Тэгээ энийг техникийн зохицуулалт янз бүрийн байдлаар eerсэн утсал гаргаж явахгүй. Тэр утас байхгүй бол арын тэр одоо хамгийн их ашигтай хэсэг нь шүү дээ. Хоёр ногоон тэр 40% ашиг чинь сүлжих нэхэх хоёр дээр гараад байгаа хгүй. Тэгээ энэ рүүгээ очиж чадахгүй байгаа нь голынх нь нөгөө одоо eerх нь байхгүй, самнах нь байхгүй байгаад байна. Тэгээ энийг маш хурдан хийгээд үе одоо тэр засгийнханд хэлээд яваад байгаа юм л да. Тэгэхээр одоо яг бодиттой яг энэ чиглэлд eerх үйлдвэр барих гэж байгаа самнахаа бүрэн 100% болгочих ийм ямар бодлого хийдэг чинь. Тэгэхээр өнгөрсөн одоо энэ жилийн хувьд бол одоо бас хэд хэдэн ажлуудыг хийсэн байгаа. Яг таны ярьсан саяын чиглэлд ноолуур дээр одоо техникийн зохицуулалтыг одоо боловсруулад засгийн газраар одоо батлуулахад үндсэндээ бэлэн болцсон байгаа. Тэгвэл яг нэг техникийн стандартчил техникийн зохицуулалт тэтгэмжлийн тухай хуулийн дагуу бол нөгөө батлагдахаас 3 сарын өмнө дэлхийн худалдааны байгууллагад мэдгдсэн байх үүрэгтэй. Энэ үүргийн дагуу бол одоо боловсруулсан техникийн зохицуулалт одоо мэдгдсэн байгаа. Одоо ерөнхийдөө хугацаа нь бол тэндээс ямар нэгэн сөрөг комент ирэхгүй бол энэ бол засгаар оруулж батлаж болохоор тэгэхээр тэр техникийн зохицуулалт болохоор ингэж байгаа. Яг нөгөө техникийн зохицуулалт гэдэг нь тодорхой стандарт тавьж өгөө тэрийг хангасан байж гарна гэсэн ийм зохицуулалт ш. Тэгэхээр тэн дээр бол ер нь хэлээр гарах ноолуур бол одоо хялгас агуулмж 0.3%-ийг хангасан байна гэсэн ийм техникийн зохицуулалт. Тэгэхээр тэн дээр бол одоо ямар нэгэн байд заав хэлээр гарахаар ерөөсөө
самнахаас нааш гарахгүй юм байна гэсэн утгатай. Тэгэхээр өнөөдөр үйлдвэрлэлийн хүчин чадал гэдээ та асуулаа. Угаах үйлдвэрлэлийн хүчин чадал бол хангалттай бүр хэд дахин давцсан байгаа. Самнах үйлдвэрлэлийн хүчин чадал бол бид нар бас техникийн зохицуулалт батлагдах боловсруулж байгаатай холбоотойгоор судалгаа хийсэн. Самнах үйлдвэрлэлийн хүчин чадал бол ноолуур дээр бол үндсэндээ бол бараг боломжийн 100% бол болчиход байна. Eerхэн үйлдвэрлэлийн хүчин чадлын хувьд бол нэмэгдүүлэх шаардлагатай. Бид нар мөн бас ажлын хэсэг байгуулагдаад бас eerх үйлдвэрлэлийн хүчин чадлыг одоо нийт авч байгаа түүхийдээ 60%-ыг одоо эри гэдэг одоо эрвэл одоо хичнээн хэмжээний хөрөнгө оруулалт ямар одоо юм байх вэ гэдэг тооцоо судалгаа хийгдээд одоо Япон, Итали зэрэг одоо томоохон одоо юунуудад бол танилцуулагдаад одоо eerх үйлдвэрлэлийн хөрөнгө оруулалтын чиглэлээр бол ажлууд хийгдэж байгаа тийм яригдж байгаа танилцуулга хүчин чадлаар харагдж байна л да. Бид нар энийг бараг 13 оноос үйлдвэрлэл аж ахуйн яамн дээр энэ ноолуурын салбарын eerх үйлдвэрийн хүчин чадлыг нэмэгдүүлэе гэж яриад эхэлсэн. Бид нар энийг бүр дахин ярих хэрэгтэй. Та нар салбарынхан бол тийм ч учраас энэ одоо хөгжлийн хүрд гэдэг нэвтрүүлгийг яриад байгаа нь энэ үйлдвэрлэлийн бүх үе шатыг одоо амин чухал хэсгийг хаана нь одоо дэмжих вэ гэдгийг бодлого боловсруулагчид шийдвэр гаргагчид ойлгуулах хэрэгтэй. Тийм учраас давтаалахаас өөр авах. Учир нь юу гэхээр тэр Чингис бонд нөгөө самурай бонд ирж яхад л одоо энэ рүү нэг 150 сая доллар өгчөөч. Тэгэх юм бол ийм болох гэдэг ингээд одоо өчнөөл яамныхаа ярьсан. Харамсалтай нь шийдэж чадаагүй. Амарчлал одоо зам руу мөнгө хийчихдэг байхгүй. Тэгэхээр ийм чухал одоо ээж үйлдвэр гэж хэлэх гээд байгаа ш. Энд чинь хэрвээ нэг том 1000 тонны одоо эрмлийн үйлдвэр барьчвал 1000 тонн утсан яддаг. Тэгэх юм бол цаана олон 10,000 бүсгүйчүүд өөр өөрийн брендийг гаргаад ерөөсөө 4-5% нийлээл нэг брэнд гаргах юм болцоотой байхгүй. Тэгээд энэ чиглэл рүү л одоо та нар маань өөхгүй одоо ярьж хэлж явах хэрэгтэй байна. Тэгэхгүй бол одоо энэ засгийн сонгуулийн хугацаанд дуусах чинь. Тэгээд одоо улс төржөө явж итэл дахиад энэ маань хичнээн жил яригдах юм. Тийм учраас та бүгд нөгөө баталгаажуулалтынхаа хажуугаар энэ ялангуяа ноолуурын холбооныхон бол eerх үйлдвэрийн хүчин чадлыг нэмэгдүүлэх чиглэлээр бүр яг төвлөрөөл ажилламаар санагдаад байгаа. Бидний зүгээр ч гэсэн энэ чиглэлээр ажиллаж байгаа. Ялангуяа энэ eerх үйлдвэрлэлийн салбар шаардлагатай хөрөнгө оруулалтын тооцоог бол бид нөхөд гаргацсан байгаа. Ноолуур хөтөлбөрийн өрөөнд 2021 он гэхэд бол яг нийт түүхийдийн 60% эцсийн бэлэн бүтээгдэхүүн хийх гэсэн төлөвлөгөөтэй байгаа. Тэгэхээр ямар хөрөнгө оруулалт шаарддаг гэж. Тийм. Тэгэхээр тэр юун дээр одоо бол eerх үйлдвэрт бол нэг 30-40 сая долларын хөрөнгө оруулалт ихний ээлжинд. 30-40-оор барахгүй. Тэр үед нэг шугам юм. Тэр үед би сая хэллээ ш 150 сая доллар хэрэгтэй. Зайлшгүй хийх хэрэгтэй байна гэж. Тэрнээс 30-40-оор ингээ явах юм бол бид нар үндсэндээ бүх түүхийдээ хятад руу гаргадаг хэвээрээ ингээ утас байхгүй бол үндсэндээ дараагийн нэг том зөрилтүүд чинь байхгүй болчих واخ байхгүй. Утас байхгүй болохоор тэрийг орлоно гэхээр урдаас яхаа аргагүй акрил ойл сольсон ч юм уу холцтой утаснууд орж ирэх гэх. Ийм л байгаад байгаа. За тэгэхээр би дахиад Д.Энхболдоос одоо асуух гэдэг юм уу энэ танай аймагт өөрийн чи ярьснаар миний ойлгосноор энэ малчтын нөхөрлөл их сайхан ажиллаж байгаа юм байна. Бэлчээр хамгаалах чиглэлдээ за хөдөлмөр одоо хуваарлтын чиглэлээр те хамтын одоо хүчээ нэгтгэх энэ чиглэл. Тэг яг иймэрхүү жишг хичнээн аймагт байна. Хэр одоо үр дүнтэй байна. Яагаад тэгэхээр бид нар нэг ойлгох ёстой энэ эх оронч одоо гэх юм малчин байхын тулд үндэсний үйлдвэрлэлээ дэмжиж байгаа гэдгийг бас ойлгуулмаар байна. Тэн зөвхөн мал үржүүлээд байгаа биш. Энэ Улаанбаатар хотод байгаа, Дархан Эрдэнэтэд байгаа тэр олон мянган одоо ажлын байрыг чинь үндсэндээ тэр өдөөгийн одоо ноолуур бэлтгэж байгаа хүмүүс, ноос бэлтгэж байгаа хүмүүс л одоо бий болгож ш. Тэгэхээр бид нар суурин газрынхан магадгүй хаяа нэг жилд нэг удаа энэ бүр нэг хоолоогоор баяр хүргэдэг эдгээр юм хүртэл өдөртөө юмрэж байна. Хүн одоо ажлын байр бэлтгэж ажилтаа цалинтай байгаа гэхэнд л энэ холбоосыг мэдчихэж нөгөө хүмүүс чинь одоо өөр ченжүүд гэдэг юм уу хятадуудад гадагш нь гарахгүй байх дотоодын үйлдвэрлэлдээ бэлтгэх энэ сэдлийг л илүү дэмжмээр байгаа юм л да. Манай Монголд малын эрүүл төслийн өрөөнд бол нийт 21 одоо энэ малчтын байгууллага байгуулагдсан. Нийт 156 сум бас
байгуулагдсан байна. Бид нар бол нэг бэлчээртэй, нэг худагтай, нэг хэсэг хүнсүүдийг бид нар бэлчээр эрхтний хэсэг үе малчтын бүлэгийн зохион байгуулалтанд оруулсан байдаг. За энэ бүлгийн зохион байгуулалтанд орсон маань зөвхөн бэлчээртэй хамгаалаад бэлчээр эрхтний гэрээ байгуулаад зогсохгүй. Одоо тэр түүхийдтэй яаж одоо үндэсний үйлдэлтэй холбогдоод бидний малчтын байгууллага маань сүүлийн олон төсөл хөтөлбөрүүдийн бидний сургалтыг зохион байгуулж байна. Ер нь одоо энэ хаан ширхэгтэй холбогдсон хувьд бол бид нар ер нь бол анхан шатны сургалт сайн өгөх юм бол малчид бол энэ чанарыг бол хамгаалж чадхаар байна. Бид нэр бүр сарлыг самнах стандартын самын одоо малчтай хөргөж гисэн бүр сав баглаа бодолтой хүртэл анхаардаг болсон. Хамгийн сүүлд нь одоо яг энэ мөшөх тогтолцоогоор RMT системээр яг аль үйлдвэрт орчиж байгаа малчин өөрөө мэдэх боломжтой болсон юм бол. Тэгээд хамтын уялдаа холбоо бий болоод ирэхээр малчтын байгууллагын хоршооны хөвж, төрийн бус байгууллагын хөвж, тэгээд дээр нь бид нэр малчтын байгууллага бүр дундын сан байгуулж гисэн. Тэгээд хөдөлмөрөө санхүүгийн хувьд бол нэгдээд ирэхээр малчтын байгууллага бол тогтмол үйл ажиллагаа явуулаад эхэлж байгаа. Тэгээд бид нар энэ бол түүхийд сүүлийн бусад төрлийн түүхийдийн унаад байна шүү дээ. Одоо ингээд энэ бол юунаас олж унаад байна гэхээр бид нар малчтай бас танилцуулж яг гэвэл бид нар чанарын хамгаалт хийж чадахгүйгээс олж түүхийд нэгдүүлээд байна. Одоо ялангуяа бид нэр тэр арь ширэн дээр ч үт юм уу анхан шатны хадгалалт хамгаалтыг хийгээгүйс болоод бид түүхийд нэгдүүлээд байгаа. Одоо энэ ноолуурын дээр ч гэсэн бид нэр юм ширхэгтийн тэр чанарыг анхаарч эртнээс анхаарч явахгүй нэг мэдхэд одоо манай ноолуурал бүдүүн ширхэг болгонд юм хаан ширхэгтэй тэр байдал орох одоо байхгүй. Тийм учраас бид анхан шатныг тэр чанарын сургалтыг сайн хийж өгч байна. Ер нь бол бид нар бас энэ ноолуурын урамшууллын төр дээр бас энэ чанарын хамгаалтыг хийсэн чанартай байдалд нь анхаарсан малчтай хоршоогоо дэмжүүл бас их тэр тусгаас зүгээр нэг гэсэн сандыг бас малчтнууд дэвшүүлж байгаа. Францын бизнесийн дэгжээс Монголын ямааг одоо нэг газар зүйн байршилтай гэдэг ш. Тэрэн шиг танайд одоо бид нар зүгээр зайнаас ямаатай байж болох уу худалдаж аваад тэгээ зөвхөн тэрнийхээ одоо ноолуурыг аваад өөрсдийнхээ гэдэг юм одоо хэрэглээнд ингээ хэрэгэлдэг байж болох уу гэдэг. Тэгээд энэ саяны одоо тэр систем RMGS систем гэдэг шүү дээ. Ийм нарийн одоо тогтолцоо бий болсон тохиолдолд энийг одоо тэр эзэд нь яг өөрийн гэсэн одоо бүртгэлтэй, өөрийн дугаартай ингээд тэрийг бас баталгаажуулалтын талаасаа ч гэдэг юм уу давхар баталгаажуулаад ийм байх болцоо бий. Тэгэх юм бол магадгүй Монголын мал сүрэг дэлхийд даяар зарагдаад манайхан ашиг шимээ ашигладаг хэвээрээ мал сүргэн байдгаараа байна. Хин ч аваа явчихгүй шүү дээ. Ийм болцоо байх уу? Тийм болцоо байгаа. Одоо яг нөгөө хамгийн гол чухал юм чинь миний дөрөвнээс чанарын хяналтын тогтолцоо гэж байгаа тийм. Тэгэхээр Хөвсгөл аймгийн тэр олчны тэр ямаанаас те ирсэн ноолуур үйлдвэрлэл анхан шатанд ингэж боловсрогдоод тэдний өдөр ийм цамцуулга гарсан байна гэдгийг үйлдвэрлэгчид өөрсдөө бүртгээ явж байгаа. Тэгэхээр тэр хоршоос ирсэн тэр түүхийд 10 хоногийн дараа те боловсрогдоод ийм цамц болсон байна гэдгийг гарах боломжтой. Тэгээд тухайн бүтээгдэхүүн хаан ширхэгтэй байх юм бол тухайн хаан ширхтээр нь QR код буюу баркод тавигдсан байна. Тухайн хэрэглэгч нь баркод оншуулаад те гарангууд яг тэдэн сарын тэдний өдөр тэр малчны сумнаас ингэж бэлтгэгдээд 2 хоногийн дараа анх шатны боловсролтод ороо тий. Магадгүй 8 хоногийн дараа ингэж тэр ээлжин дээр тэдний өдөр тэдэн цагт ийм бүтээгдэхүүн болж гарсан байна гэдэг техникийн боломж бол байгаа. Тэгэхээр энэ системийг бас илүү сайн хөгжүүлээ тий. Ингээд 360 сумдаа бүгдээрэнд нь оруулаад нэлээ өргөн хүчээр авчих юм бол айгүй боломжтой бас хэрэглэгчид маш таатай байх бол. Би яагаад ийм асуултыг асуусан гэхээр 90-ад оны үед нэг баахан хонь Японд зарцсан байхгүй юу? Та нар сонссон уу? Японд баахан хонь зараад харамсалтай дараа нөгөө хонио үзье гэдгсэн чинь зураг баримтжуулсан юм байхгүй мөн биш нь мэддэхгүй төстэй чимжиггүй хэдэн зурагтай ингээд байсан юм шиг байна. Яг ийм нарийн системтэй болоод одоо бүртгэлтэй, чиптэй, өөрийн регистрийн дугаартай те яг л паспорттай гэсэн үг шүү дээ. Ийм болчих юм бол за зуд сурханд явсан байсан ч одоо юу гэдгийг одоо бараг л оршуулах зардал гаднаас ирэх гээд байгаа байхгүй юу. Тэгээд ийм зүгээр ярианы хажуугаар бас сонирхолтой байж болох. Ер нь айжимдаа бол тийм систем рүү орох байхаа гэж ингэж бодож байна. За сүүлийн зураглалыг харуулчих та. Тэгэхээр сая техникийн зохицуултын тухай ярьлаа. Бид нар яг дэлхийн худалдааны байгууллагад орсон гэдэгтээ баригдаад энэ хамгийн их ажлын байр бий болгодог нийгэмд их ач холбогдолтой энэ
салбарыг хянж одоо түүхий эдийн хянах одоо экспортын хязгаарлах ийм болцоог бас хязгаартай гэсэн ийм тайлбаруудыг хийгээд идэв. Гэхдээ бүр судлаад үзэх юм бол энэ хөгжиж байгаа орнууд дээрээс нь нөгөө нэг одоо юу гэдэг эмзэг хэсгийг ажлын байртай болгодог ч гэдэг юм уу нийгмийн ач холбогдлоосоо болоод тодорхой салбаруудыг бол энэ тарифын зохицуулт хийх одоо өндөр тариф тавихтай за экспортын хориг тавихын ийм болцоонууд байдаг аахгүй. Тэгэхээр би бол яаж харж байгаа гэхээр одоо бид нар энэ анхан шатны үйлдвэрүүдээс экспорт гарахыг бол ерөөсөө шууд зогсоох хэрэгтэй. Мэдээж нэг өдөр өнөөдөр ингээд зогсооч болохгүй. Гэхдээ магадгүй одоо 21 оны тэдэн сараас эхлээд самсан ноолуурыг гаргахгүй. Зүгээр шийдэхгүй ч гэсэн зүгээр PR явуулт. Тэгэхэд бүгд самдаг болно. Самнаагүй ноолуур гаргахгүй. За ерөөсөө самсан ноолуурыг ч гэсэн гаргахгүй гэдэг юм бол эрх үйлдвэр зүгээр л баригдчих юм байна гэж ингэж хараад байгаа. Тэгээд ийм талаас нь та нар яаж харж байна? Зүгээр нөхцөлтэйгээр хугацаа тавиад тэгээд тэр богино хугацаанд нь хийх. Эсвэл тендер зарлаад яг олон улсын стандартын ийм стандарт хангасан ийм үйлдвэрийг барих эрхийг одоо тодорхой компаниуд өгөө. 10 жилийн хугацаатай одоо татвар юмнаас чөлөөлнө гэдэг юм. Ингэх юм бол эрмлийн үйлдвэрийг зүгээр хөрөнгө оруулагчид барьчих байх гэж ингэж бодоод. Тэгэхээр түрүүний ярьсан нөгөө яг нөгөө үйлдвэрүүдийг шат тараалтаа бас хүчин чадалтанд тохируулж энэ хориг юмыг тавихгүй бол гэдэг одоо бас асуудал байгаа шүү дээ. Тэгэхээр техникийн зохицуулт түрүү ярьсан техникийн зохицуулт хэрвээ батлагдвал яг тухайн техникийн зохицуултыг одоо 2020 оны 3 сарын 1-ээс мөрднө гэсэн яг нэг төсөл дээр тийм явж байгаа. Тэгэхээр энэ бас хугацаатай өгж байгаа нь эргээд бас за ямар ч байсан бид нар одоо өнөөдөр нийт ноолуурынхаа 70% нь бол угаагаа гаргачихж байгаа шүү дээ. Тэгэхээр самнахын үйлдвэрийн хүчин чадал ашиглалт 30% тавиад байгаа. Тэгэхээр энэ ямар ч байсан бид нар одоо нэг бизнес эрсдлээс хамгаалах үүднээс ямар ч байсан эх жил бид нар шинэ ноолуур ирэхэд угаагаа самнахаас нааш төвшөнд одоо боловсруулалт хийхгүй бол бид нар хэлээр угаас ноолуур гарах боломжгүй юм байна гэдгээ одоо мэдж. За самнахын хүчин чадал одоо бол боломжтой учраас энэ дээр асуудалгүй. За ээрмлийн хүчин чадал одоогоор хангалтгүй учраас ээрсэн байдлаар гаргана гэдэг ч юм уу одоо ийм зохицуулт хийхэд хараахан болоогүй байгаа гэж үзэж байгаа. Тэгэхээр эхний ээлжинд самсан байдлаар одоо бүрэн боловсруулалтаа Монголдо хийдэг бай гэдэг ийм зорилгоор бол ажиллаж байгаа. Тийм. Үе шаттайгаар хаах юм. Ер нь зах зээлд бол сигнал гэж байдаг шүү дээ. Шидэл ах хэрэгтэй байхгүй. Ер нь бид нар утас хийхгүй бол ер нь гарахгүй гээл. Гарахгүй одоо удахгүй шийднэ л гэдэг юм бол хүмүүс тэр чиглэл рүү бодоод байна. Одоо ченжүүд гэдэг юм ноолуур бэлтгэж гаргаж байгаа улс очин за энэ монголчууд ер нь зогсоох юм байна. Тийм учраас ер нь ээрмлийн үйлдвэр барих тал руугаа болъё. Өөрсөл жимлээ хийх талдаа бодъё. Энэний цаана асар том хэрэглээ зах зээл, асар том одоо дотоод үйлдвэрүүд хэлээд маш олон ажлын байр бий болно гэж ингэж бодоод байгаа. За өнөөдөр бид нар бол онцгой чухал сэдвээр ярилцлаа. Яагаад тэгэхээр уул уурхайгаас 80% хамааралтай юм орно. За энэний эсрэг зүгээр ярьж тэнцвэржүүлж байгаа гэж экспорт гэж ярихаар бол ярьдаг цорын ганц юм нь баг ноолуур болчиход байгаа. Тэгээд цааш бид нар ноосоо, арьс ширээ, малаас гардаг болгоныгоо сүүгээ тэ яс мах одоо бүхэл юмын тос бүгдийг л экспортод гаргаж чадах юм бол энд бол олон тэрбум долларын ийм боломж байгаа гэд ер нь энэ нэвтрүүлгийн үндсэн зорилго бас тийм. Ер нь монголчуудын энэ 365 хоногт шар наран бор хоногт одоо эрхэлдэг энэ аж ахуйн цэглэлд бол хөдөө аж ахуй үйлдвэрлэл, хүнсний үйлдвэрлэл, мал аж ахуй, газар тариалан онцгой үүрэгтэй. Тэгэхээр энэ бүгдийг зөв одоо эргүүлж, энэ хүрдийг зөв эргүүлж, энэний ард байгаа хүн хүчин, хөрөнгө мөнгө гэмийг зөв зохицуулж чадах юм бол Монгол улс бол асар том одоо экспортын боломж бий болно. Ингэх юм бол валютын нөөц нэмэгдэнэ, гадаад худалдааны алдагдал буурна, валютын ханш тогтвортой байна, зээлийн хөв орно л гэдэг ийм юм байна. Тэгээ энэ бүгдийг шийдэхэд бол яхахгүй банкны систем, энэ санхүү нэг чухал. Тэгээд та гуравт энэ оролцогчтой уламжил бид нар энэ ном бэлгэлдэ. Энэ бол за миний өдөрдсөн баг одоо орчуулж гаргасан энэ дэлхийн 30 гаруй орны энэ хөдөө аж ахуйн гаралтай бүтээгдэхүүн түүхийд хэрхэн яаж брэнд болгоод юм бэ? Тэрийн энэ банк санхүүгийн системийнхэн яаж одоо ижвэрнээр нь санхүүжүүлж одоо босгож ирд юм бэ гэдэг ийм
дандаа одоо гарын авлага аргачлалууд байгаа. Тэгэхээр энийг бэлгэлээд за тэр хүрдээ хэлчих. За Боломраа мэргэжилтэнд. За Энхболд одоо их бахархаж байгаа шүү. Манай хөдөөгийнх ингээд хөдөлмөрөөрөө хоршоод биерштэйгээ харьцаад ирэх юм бол энэ салбар шин төвшөнд гарах хэрэгтэй. Одоо энэ хөгжсөн төвшөнд мэдээлэл технологи мундаг болчлоо. Тэгээд хүн болгон айл болгоныг портал дээр юм ачаал Улаанбаатар руу явж идэг. Энэ юмнаас салах хэрэгтэй. Тэгэх юм бол орлого нь 3 дахин нэмэгдэж, зардал нь 5 дахин буурах ийм л тооцоо судалгаа байдаг. Тийм учраас одоо баян жаргалтай тэгээд хангалуун сэтгэл дүүрэн сайхан одоо эрүүл их тунх байхын тулд бид нар энэ хоршиж хамтарч бүх үе шатанд нь одоо хөгжүүлэх ийм л шаардлага байгаа. Ингээд өнөөдрийн нэвтрүүлэгт хүрэлцэн ирсэн зочдод талархал илэрхийлье. Дараагийн 5 гарагт дахин уулзцаая үзэгчтэй.